Монголын нуuds тавча. 1-р бүлэг. Тэмүүжиний уг гаралбаа. Баг насны үе. Чингис хааны язгууур дээр Тэнгэрэс цайат төрсөн бүрдэж шинв. Гэргий гуамарлын хамт Дингэс талаг гэдэлж ярад. Онон мөрний их бурхан халдан ууланд нутаглаж бад цагаан гэдэг нэгэн хөвөн нэг төрүүлжээ бад цагааны хөвөн тамаачаа тамаачийн хөвөн хорич чармиргэн хорич чармиргэний хөвөн уужин буурал уужин буурлын хөвөн салхачаав салхачаавын хөвөн эхнүүдэн эхнүдний хөвөн шинсочийн шинсочийн хөвөн харчуу гарчуугийн хөвөн боржгод мэрэгэн бүлгэ оржгод амьргны гэргийн монгол чонгоо түүнес төрсэн хөвөн торголжин баян торголжин баян борогчон гоо гэргитэ боролдоо суйлби гэдэг залуу зарцтай дайр бор хоёр хүлэг морьтой бүлгэ торголжин баяны хөвөн дува сохор добуу мэрэгэн хоёр бүлгэ дува сохор магна дундан ганц нүдтэй гурван нүдлийн газрыг харах бүлгэ Нэгэн өдөр Довасохор добуу мэрэгэн дүүтэйгэн бурхан халдун уул дээр гараваа. Довасохор бурхан халдун дээрээс гарвал түнхлэг горьхын руу нэгэн бүлэг эргэн нөөж айсвیں۔ Довасохор өгөөлөр юм. Тэр нөөдөл эргэний дотор дэрэгний монголхийн өмнө нэг сайхан охин суучявна. Гүний гэрэгэ бологгүй бол добуу мэрэгэн дүүт шамд гоож гэрэг болгоё гэдэг Төвниг үзүүлэхэр добуу мэрэгэн дүүгэн элгэв. Добуу мэрэгэн тэр нүүдэлт хурч охныг үзвэл үнэхээр алдартай гоо сайхан охин бөгөөд хүний гэргийн болоогвааж. Нэр Алун гоагин. Энэ охин 20-р зууны 20-р оны мэрэгний гэргийн баргужин гоогаас 20-р зууны нутаг ариг ус гэдэг газар төржээ. Төвни их баргужин гоо бол Хойд газрын баргуудын дөхүммийн эдсэн баргуудаа мэрэгний охин бүлэгэ Тэр бүлэг иргэн бол хорилортой мэрэгний хажив Хорилортой мэрэгэн 20 түмдийн газар та болг хэрэм зэрэг ангөрөө сагнахын хориглон булаалдж харилцсан муудалцсад салж Хорилоор өгтөн болоод да бурхан галдан ууланд ангөрөөс илбэг гэж сонсож бурхан галтууны эдсэн бурхан босгосон шинж баян уран хатай уул цар нөөж ирсэн ачаа юм. Энэ хүү 20 төмнди ноён 20-лаарда мэрэгний охин Ариг уснэн төрсэн алун гой гойж добоо мэрэгний гэргий болгосон яс тийм ачаа юм. Алун гоа добоо мэрэгэн дрээд бөгүүнөтэй бэлгүүнөтэй гэдэг нэртэй хоёр хүү нэг төрөв. Дувас охрах нь дөрвөн хөвөнтэй бүлэг. Дувас охрыг үхсэний хонь төуний дөрвөн хөвөн Добу мэрэгнийг авок гэж үзөхгүй доромжилж, салж нүүгээд дөрөв доогт тон болов. Төвний хойно нэг өдөр добу мэрэгэн тогцсог өндөр дээр хөрөөлөхөр гарвал ой дотор нэгэн уранхай хүн гүнжин бугалаад хаврыг цорог шарж байхад оволзоч. Нөхрөө шорлогдоо гэж добу мэрэгэн хэлвэл тэр хүн уу шиг зүлт ба арьсыг өөрэн авч булстыг цөм добу мэрэгэнд өгөөв. Добумэргэн тэр буугийн махыг ачиж явтал замд хөөгтөн хөдөлсөн нэгэн ядуу хүн очирав. "Чи юу хүн бэ?" гэж Добумэргэн асуувал тэр хүн өгөөлрөн. "Би малиг баюудын хүн. Одоо би ядарч байна. Тэр гөрөөсний махнаас надад өг. Би энэ хөвөөг чамд өгье." гэвэл Добумэргэн зөвшөөрч буугийн өрөөсөн гоёг тэр хүнд өгöd хөвөөг авчирж гэртээ зарцлах болов. Дэгэж байтал добу мэрэгэн үгүй болвоо. Добу мэрэгний үгүй болсны хойно түүний гэргийн алунга бэлэвсэн бөгөөд төл буха хатаг. Бухат ус салжи. Бодончор мунх гэдэг нэртэй 3 хөвөнийг төрүүлв. Урд добу мэрэгний амьд бүхий цагт төрсэн бэлгүүнүүтээ бөгүүнүүтээ хоёр хөвөн их алунгаас эчний хэлэлцсэн нь бидний ойр төрлөн эрэхтэн хөнгөөв эргүү бөгөөтөл энэ гурван хөвөний төрөлөв гэр дотор ганц малэг баю довгийн зарц хүм байна энэ гурван хөвөн түүний хүүхэд биз гэч эхээс талд хилэлцгийг нь алунга мэдэд хаврын нэгэн нэг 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 өдөр хоньны хадсан мах чанаж бэлгүүнөтэ бөгүүнөтэ буха хатагь бухаг гуй салжи бодончар мунхаг таван хөвөнийн идүүлээд Тэднийг зэрэгцүүлэн суулгаж гүн бүрд нэггээд сум буюу нари модыг хугал гэж өгвөл амархан уужж өргөхөв. Бас таван сумыг нээлүүлж багцлаад хугал гэж өгвөл тавул дарааллан оролдож хугалж чадсангүй. Өөнд алунгайх өгүүлр юм. Бэлгүүнүүт, бүгүүнүүт та хоёр намаг энэ гурван хөвөнийг яахан төрүүлв? хиний хүн бол гэж сิจглэн хэлэлцэн. Сิจглэх тэнцв гэвч та нар учраг мэдэхгүй байна. Шүн бүр цагаан шар хүн гэрийн өрх дотхоор гейгүүлэн орж ирээд. Миний хэвлийг ээлхэд түүний гэрл миний хэвлийж шингэх бүлгэ. Тэр хүн гарах нар сарны хэлэр шар нохоо мэд шарвлтсаар гарч удах. Дэми тахин өгөөлэн та. Түүнээс үзвэл тэнгэрийн хөвөт үз. Хар тэргүд хүнтэй адилтгаж яахан болон хамгийн хаад болох цагт харцгүй сайн үчрийг мэднэ. Ингээд бас алонг нь 5% -ийн сургаж өгөөлрөн. Та 5 хүн миний нэгэн хэвлийгээс төрсөн биш үү? Та нар ганц ганцаар салбал нэжэд сум мэд хүн хэлбэрхэн дийлтэн. Та нар эвэ нэгдэгвэл тэр багласан 5 сум мэд бэхлж хүндж хэлбэр дийлэгдэхгүй болно. Ингээв. Тэгийжвэтэл алунгой ихн өгөө болов. Их алунгойг өгөөлснээ хонь ахду тавуула адуу малан хуваах болж. Бэлгүүнүүтэ бүгүүнүүтэ буга гатаг. Бугаトゥ салжи дөрвөлн юма хувааж аваад дүү бодончор монхгийг бядуу гэж урагт үл тооцсож хов эсгөөв. Бодончор урагт эс тоологдоххатэл энд юу хийж суун гэд гол дайрт годил сүлт орог шинхүл морин унаж өхөл өхи амдрыг амдриг хийж онн мөрнрөө зорж отов хаа тэнд балжийн арал гэдэг газар хүрч өвсөн эмбүл гэр барьж соов тэ гэж байтал хар хур шовог бор харцг барьж идэхийг үзэж гол дайрт годил сүлт орог морины хялгасар өргөхөөч тэр бор харцгийг барьж авчрава Одонч шир эдэх хэмгүүтл чоны гоод хорсон гөрөөсийг мيراж харван алж эдэх буюу чоны эдсэн сэгийг түүж эдсийн хооллож харцгаан дижээсэр тэр он гарваа хаврын болж нугас ирэх цагт харцгаан сойж тавайд галуу нугас олныг алж эдэж үлварх тул мөчөр бүрээс мөчгүй үйлгэж хоjol бүрээс 2 3 шивө үйлгэснэн Ялзархад хурчээ. Бэтөө мод туулын хирас нэгэн бүлэг эргэн түнхлэг горьхөнрөө нөөжрв. Бодончро харцгаан 50 өдөр бөр төр эргэн дочож цэгийн гойж уугаад шөнө өвсөн имбул гертэн ирж хонох бүлэгэ. Тэд эргэн бодончрийн харцгийг гойвол эсгөө гэтэл эргэн бодончрийг хин юун хүмбэ гэж асуухгүй бодончр бас тэр эргэнийг юун эргэн гэж асуухгүй явана гэтэл буга хатагийн ах нь бодончр мунхаг дүүгэн энэ онн мөрөн рүү одлоо гэж нэхэн ирж түнхлэг горхинд нотоглог тэд эргэнд хүрээд тэм морьтой тэм хүн үзэгдэв үгэж сурвал тэд эргэн өгөөлрөн өдөр бүр нэгэн хүн ман дэрж эсэг оожодно Эрх хүм ба түүний морь чиний сурдагтай адил байна. Түүнд нэг харцэг бий. Тэр шүн хаан хондгийг мэдхгүй. Баруун хойноос салхи салхилвал түүний харцгаар бариулсан ногас галууны үдсэд нь цас мэд бодорч хийсэж ирнэ. Бодвол түүний гэр холог овойц. Одоо түүний эрэг цаг болов. Хоромхон хүлц гээв. Одөлгүй түнхлэг горхон өд нэгэн хүн айсүй. Хурц хэрвэл бодончр мөн. Буга хатагийн ах нь тань шаваад онн мөрөн өд дагуулна дагхав. Одончр буга хатагийн ахын хойноос даган хатэрч өгөөлрмэ. Аха аха бэй тэргүтээ дээл захтань сан гэвэл ах нь тэр үгийг хайгарсангүй. Бодончр мөн үгийг хоёрдугаар удаан өгөөлвөл Ахн хариу хэлсэнгүй. Мон уугийг 3 дахь удаа хэлэхэд ахн өгөөлрөн. Чэ энэ үгийг юунд дахин дахин өгөөлнө? Бодончр өгөөлрөн. Тугаарын тэнхлэг горьхоно бүх инэгэнд эзэнггүй. Их баг сайн мó толго шир цүм нэгэн эдэлч чадсан байна. Ийм хэлбар иргэн тул тэднийг бид эзэлж авъя. Ахн өгөөлрөн. За тийм бол гэртэн хурж Ахт өнөртэй зөвлөлдөж тэд эрэгнийг эзлэв гээч. Гэртин хүрээд ахт өнөртэй хилэлцэж мордов. Тэргүүлийн хянагчд мөн бодончрыг явуулав. Бодончр тэргүүлийн явж нэгэн жирэмсэн эмийг барьж чи юн хүм бэ гэж асуувал тэр эм үгүй л рөн. Би чарчуу датунхан уранхан хүн гээв. Тэнд дэс ахту тавул Тэ тэргнийг довтлж адуу малыг авж хүн ардыг зарц суулгав. Тэр жирмсэн эм бодонч төрж хөвөн төрөв. Түүнийг харавгийн хөвөн гэж жажирдаг гэж нэрэдэв. Жадраны өвөг тэр боло. Тэрэч жажирдайн хөвөн тугуудад нэрд бүлэгэ. Тугуудайн хөвөн бури болчихор Бори булчируугийн хүмүүн хар хадан бүлэгэ. Хар хадааны хүмүүн чамуух бүлэгэ. Жадраан өвгтэн тед болхов. Жада гэдгэн харь булсад гисэн үг болно. Тэрэн бас бодончраас нэгэн хүмүүн төрүүлвэ. Төөнийг барьж авсан эмийн хүмүүн химэн баарда гэж нэрэдэв. Аарны өвөг тэр болов баарт дан хөвөн зүтгэл бөх зүтгэл бөх олон юм авсан тул хөвүүн нь мана мэд олон төрөө манан баарын овгтон тед болов бэлгүүнүүтээ бэлгүүнүүд овгтон болов бүгөөнүүтээ бүгөөнд овгтон болов буга хатагийн хатхин овгтон болов бугатуу салжи салжид овгтон болов боднчар боржгон овгтон болов Бодончрын аваалэмэс төрсөн барим ширааトゥ хабич нэрт бүлгэ. Тэр хабич баатарын ихэнх инжен дэрсэн энийг бодончр татвар юм болгож нэгэн хөвөн төрсөнд жаврдэ нэр өгөв. Бодончр амьд байх цагт жаврдэ гээд зүхэл тайлхад орох эрхтэй болгов. Бодончрыг өгөө болсны хонь тэр жаврдэг гэрте ямагт аданхан уран хада хүн байсан тул түүний хөвөн гэж тайлгаас хөөж гаргав тэр жеврэдин өвөг болов ха бич баатрийн хөвөн миний тодун бүлгэ миний тодууны хөвөн хачи хүлөөг хачин хач нуу хачуула харалтай хач юу начин баатар долоо бүлгэ Хачи хүлүүгийн хөвөн хайту намуулан ихэс төрсөн бүлэг. Хачины хөвөн ноёо гэдэг нэртэх бүлэг. Ноён шиг аварт тул ноён хон овогтон болов. Хачуугийн хөвөн баруулаа таа нэрт бүлэг. Их бийтэ ба эдээ баг ховдөг тул баруулаа овогтон болов. Хачуулагийн хөвөн бас эдээ баг ховдөг тул их баруулаа Өчүүхэн баруула гэдэг хоч нэртэй болж. Улмаар эрдэмт баруула, тодойн баруула, тэргуутын баруула савагтэн болов. Харлдан хөвөд буда мэт эх төрүүг хотгалдах тул будад овгтэн болов. Хачюуны хүмэн адер хида нэрт бүлэг эм. Агтүгин тунд адермата яхир хэрүүлж тул адерхэн овгт болов. Намжин Баатарын хөвөн уруутай мангутай хоёр бүлэгэ. Урууд мангу давгттан багва. Намжин Баатарын Авайлемээс төрсэн хөвөн шижуда доголтой хоёр бүлэгэ. Хайдуугийн хөвөд байшин хор тогш шин. Чирхаа Люнхаа Чаужин ортогой гор бүлэгэ. Байшин хор тогчны хөвөн түмби нас ицэн бүлэгэ. Чирхаа Люнхаагийн хөвөн сэнгүн бүлэгэ амбагайтын тайч уу давхтсан болов. Чаргалын уха бэргнэн эм болгон авч нэгэн хүүг төржээ. Нэр нь Бесүдэ бэсу гэнаа. Бесүүд давхтсан болов. Жаоцин ортоога зурган хөвөнтэй нэр нь Оронар Хонхотон аруулаад сүнд хавтур хас гэнигэс гээд тул ийм авахтан болов. Төмбинай Сэцний хөвөн Хабул хаан Сэмсэчүүлэг хоёр бүлэг. Сэмсэчүүлийн хөвөн Бүлтэчүү Баатар бүлэг. Хабул хаан 7 хөвөнтэй. Тэдний нэр нь Охин Бархаг, Бартан Баатар, Хотөгтүү Монхор, Хотолаа хаан, Хулан, Хадан, Тодойн Отчхын гэнэ. Охин Бархагийн хөвөн Хотөгтүү жүрхий бүлэг хотагт дүрхийн хөвөн сэчээ бэхи тайчуу хоёр бүлгэ тед дүрхи өвгтөн болов мартын баатарын хөвөд мянги төөхян нэгүүн тайчи есүхэй баатар дарэйлэ одчхан эн дөрвөлгэ ходогт туу монхрын хөвөн бүрий бөхөө бүлгэ анн морины шугууд хоримлах цагт чингис эн төө Бэлгүүтэн мөрийг тэр тасцвчсан билээ. Хотолой хааны хөвөөд зочи, хэрм ав, алтан гор бүлгэ. Голон баатарын хөвөн ихчрэн бүлгэ. Ихчрэнгийн бол бада ихшлэг хоёр Чингисийн уйд даргатын ноёд болхов. Хадан тодон хоёр өргөө өнгөрчэй. Хамгийн Монголыг хабул хаан захирч байваа. Габул хаан долон хөвөнгийн байтал Сэнгүн бэлгийн хөвөн Амбагай хамаг Монголын хаан болог хорь хэлсэн ачаа. Боор хөлөн хоёр нуурыг холбож урсах оршуун мөрөнд айргуд, бооргууд овгийн татар амиг нутаглна. Тэдэнд Амбагай хаан охин нэг өгч өөрөн охиныг хүргэж очоод татарт баригтав. Татар Амбагай хааныг барьж хэдтын алтан хаанд хүргүүлэв. Бэсүд овгийн Балхачи гэдэг хүнийг элчлуулгож Амбага хааны хэлснээр Хабул хааны 7 хөвөний дунд хотолоод 10 хөвөний дунд хадаан тайжид чи очж ил. Хамгийн хаан улсын эзэн байтал охноо өөрөө үдэж хүрэхийг надаар цэрлэл болгохтун. Бэ татар амигт баригдтав. 5 хурууны хумсыг тамтартал 10 хуруугаан баригдтал миний өшөөг авахыг оролдогтун гэж л гэж юм. Тэр цагт Есүхэ Ваатар шувуу агнын явж сур олхунод аймагас эм аваад буцаж Java. Миргэдийн их чилээдүү гэдэг хүнтэй уулзаж түүний эмийг өнгөж үзвэл говдсэглэнтэй хатан байна. Есүхэ Ваатар гэртеэ давхиж ирээд анх нэгүн тааж дүү таритай отчигийн хоёрыг дагуул мордж. Их чилээдүү гүзэж очивэл Эр айж хурдан уха морьны гоёг ташурдаж уулын бэлэр дутав. Төвний гурвуулаан цовлдон хөөвөл тэр улам дутасар нэгэн хошууг тойрч эргэж тэргэн дэнт хурж ирсэнд эм өвлэн үжин фүүжин гэж хязтаар хатныг хэлнэ. өгөөлрөн Тэр гурван хүний учрыг мэдвүчи тэдний царай сэжглэмэр байна. Чиний хамын тор хүргэж болно. Амэдмийн төлдвөл эхнэрийг олоход бэрхгүй. Мөхлөг тутам дохид би тэр г тутамд хатад би хэв намайг санамл дахин авсан гэргийг миний нэрээр нэрлэх түм одоо ами арчил миний үнрийг хүнсэж яв гээд өмссэн цамцан тайлчагва эх чилээдүү тэр замцыг морин дээрээ сонгож авмагц харавла нөгөө горов мөн хошууг тойрч нэхэж айсвэ чилээдүү хурдан ухамарны гоёг ташуурдаж яаран онн мөрөн өөд дутаав Төвниг гурвуулан хойноос нь нэхэж долоон даваа давтал хөөж өрхөд өвлэн үжийг авч Исүх баатар жолоодон хөдөлж ах нэгүүн тайжи тэргүүлж дүү дарида одчгийн хажууд тагж явана өөнд өвлэн үжин өгөөлрөн миний нэр чилээд ү сэрүүн салхинд сэвлэг үсень хийсгэж хээр хөтө гидсэн өнсгэж яхан завх болов Авто би хоёр сэвлэг үсень хойш ураг шунжуулж яахан одн гээд онн мөрнийг олгилтл ой шугуг гайхтал их дуугар ойлахд дарид одчгийн хажуухас үгүйлрэн аа. Тавир хайртер чин тэрдээ давааг даваа. Ойлн санахэр чин ус олныг гээд л байна. Хайлж ойловч харж чамайг үзэхгүй. Хайж ирэвч хаалга зам нь олддохгүй. 3000 гол гэтэл гээд Горвон горв давуулав. Хайвал мөргүй, харвал бараггүй, хайлбал үл сонсдоно. Дуугав. гэж ятхав. Өвлэн үжнийг Есүх баатар тгээд гэртэн авчирч гэргий болгоов. Өвлэн үжнийг Есүх баатарын авчирсан ёс иим бүлгэм. Амга гахан баригтаа та Хатан хотолог хоёрыг нэр заасан тул хамаг монгол тайчуул нар онн мөрний хорхоныг хүндигэд газар цугларч хэлэлцэд хотологи хаан болгоов. Монголын жаргал нь бужиг хорм бүлэг аа. Хотологи хаан өргөмжлөд хорхоныг саглаг ор модны дор хаврга газрыг халдсарттал өвдөг газрыг өлтөртөл давхицсан бужиг лж хормлоов. Атойло хаан болоод хадаан тайжтай хоёулан татар иргэнэс өшөө авахар мордов. Татарын хотом баг Жали буга хоёрт 13 удаа байлдвч амбага хааны өшөөг сайтар авч ис чадав. Тэр цагт Есүхэ баатар татарын Чинүүжин үгэ хори буга зэргийн татар хүнийг варж ирэхэд жирэмсэн байсан өвлэн үжим онны дилүүн болдог гэдэг газар Чингис хааныг төрүүлжээ. Чингис төрхтөн баруун гарт шагаан чиний нүж атхан төржээ. Татарын Тэмүүжин үгээг барьж ирэх цагт тохиолдож төрөв гэж Тэмүүжин нэрийг өгчээ. Есүхэ баатарын өвлөн үжнээс Тэмүүжин хасар хачуу Тэмүүгээ дөрөвөн хөвөн төрөв. Бас Тэмүүлэн нэрте нэгэн өхин төрөв. Есүхэ Баатарын нөгөө гэргээ сөчөгэйлөхөөс төрсэн Бектер Бэлгүүтэй хоёр бүлэг. Тэмүүчнийг 9 настай байхад зочи хосар 7 настай. Хачуун альчи 5 настай. Тэмүгэ од чигэн 3 настай. Отгогн нь Галын хаан голомтын эзэн болно гэсэн үг. Тэмүүлэн үлгий төв байсан бүлэг aim. Есүхэ баатар Тэмүүжний 9 настай байхад өвлөн ихийн төрхөм олхон овд эргэнд хөвөний нагац нараас охин гуй гэж Тэмүүжнийг аваад отом. Явах замд цэгцэр чихургоо гэдэг газрын хооронд гонгорийн тайс эцэн тйгуул зав. Дайс эцэн өгүүлрөн. Есүхэ хот аль хүрхээр явна? Есүхэ баатар өгүүлрөн. Миний хүүний нагац золхноо дэрэгнээс охин гуугар явж байна. Дайсэцэн өгөөлрөн. Энэ хүүн ч нүдэндэ галтай, нүүртэ гэрэлтэй хүн байна. Есүхи худ бэ энэ шин нэгэн зөөд зөөдлөв. Цагаан шонхор шүв нар сар хоёрыг адхан нэсэж ирээд миний гард дээр боо гэж зөөдлөв. Нар сарыг бид нүдэр үзтдэг үйлээ. Гэтэл нар сарыг шонхор шүв адгаж Миний гар дээр буух нь гайхалтай. Ү ямар сайн тохиол уужрах болв гэж би бостод хэлсэн бүлгэ. Есүх хөт чи хөвөө дагуулж ярснаа даруу миний зүудний тайлбар уу. Юун зүуд байхав? Танаа хиад аймгийн сүл дэрж зүуд дэр дохоолсон ажээ. Манай хонгирад хэдээ нээс босдын нутаг ва хүнийг булаан тэмцэлтдэгвэ. Хариуулсыг үлдөвдлэн хазар сайд өгтөн хасаг тэрэгэнд суулгаж Хар бор хөллөж хатруулж отож хаан болсон таа нарын хатан сууринд төвшүүлж хамт суулгав. Өөр эригний үл тэмцэн өнг сай өхтөн үлжигт тэрэгэнд суулгаж үл бүр хөллөж үүсгэж отож өндөр суурь эзлэгчдийн өрөөл хань боллохон. Мана хөнгөрөт хэдийнээс хацар хоо хатдтаа өнгсөн өхөдтөд зээгийн зүсээр өхтөн хөнгөр юм. Ногөн хүүхэд нутгаан эзэмшин. Охин хүүхэд өнг шилэгдэн. Есүх хэ худ миний гэрд очив. Надад өчүүхэн охин бие. Та үз гэж дайсэдсэн хэлээд. Есүхийг гертэйн дагуулж аваач юу. Есүх хэ худ охины хөзвөл нүртэн гэрэлтээ. Нүтэндэ галтай охин тул сананд нийлв. Төвний нэр бүртэгэн эмөөчнэс нэгэн насха 10 таажээ. Дайсцны гэрд хонод маргаашны охины гойвол дайсцэн өгүүлрөн. Олон удаа гойлгож өгвөл ихэмлэгдэх, цөн удаа гойлгож өгвөл доромжлогдох гэдэг боловч охин хүний заяа төрсөн үүтэнд өтлөхгүйтол охноо өгнө. Чи хөвөний хүргэн болгож манай гэрд үлдээ. Гэж хэлвэл Есүхэ баатар өгүүлрөн. Би хөвөнийн өрхгийг миний хүү нохоноос цэчимт ховилээ. Эрэхэм худчи миний хөвөнийг нохоноос бүд цочул. Гэдэт хөтөлж явсан мороор бэлэг өгч. Тэмүүжиний өрхөд Есүхэ баатар бодсов. Есүхэ баатар, ба. баатар цэгцрийн шарт талд явж байтал татар эргэн хоримлаж байх та тохиолдоод ам цангах тул хоримод боов. Ба. Татар нар Есүхэг таньж эрэхэм Есүхэ ээрв гэж хөрмд суулгаад өрдийн булагдсан өшөөг санд нууцаар хэлэлцсэн хоолонд хор голж өгчээ. Есүхэ тэндээс мордож явах замд бэймөөжрж 3 хоног арай гэж яваад гэрд хурчээ. Есүхэ өгүүл рөн. Миний дотор муу байна. Дэрэгд минь хэм байна гэж асвал хонхотны чирхэ өгний хөвөн мэнлэг ойр байна гэвэл хөвөнийг дуудаж өгүүлрөн хөөмэн мэлгчий сонц хөөмэн балчрвэл тэмүүжин хөвөнийг уурх төрхөд ирэх замын зур татард хорлогдов тотор минь моо байны ончын хоцорсон дүүнраа бэлэвсэн бэргийн асарх их чимэд тэмүүжин хөвөнийг тариу явж авч чар хайрт мэлг минь ингээд ғэта... Нас нас ног вам.